Өнөөдрийн цагаар та бүхэнтэй хамт Бурхны үгэнд түшдэг хүн ба Бурхны үгийг эсэргүүцдэг хүн гэсэн сэдвээр сургаал үзэж, Бурхны үгэнд түшсэн хүн ба тэгж чадаагүй хүний эцсийн үр дүн ямар байхыг хамтдаа судалцгаая. Бурхны үг дотроо асар их хүчийг агуулж байгаа. Өгсөн хүнийг ч амьлуулж, тэнгэрд үлдсэн нүглийг ч уучилж, мөн хамч өгч, Тэнгэрийг хаанчлалж явуулах эрх мэдэлтэй. Мөн биднийг Тэнгэрийн орны хаан тахилж болгон томилох эрх мэдэлч Бурхны үгэнд байгаа. Тийм хүч чадалтай Бурхан гэдгийг мэддэгч, Бурхан ганц үгээрээ Тэнгэр газрыг бүтээсэн юм бол энэ авралын түүхийгч, сайн мэдээгч ганц үг хэлээд л биелүүлж чадах юм биш үү? Хоромхон зуурал бүх үндэстэнд үгээ сонсоход тэднийг гимшүүлж, өөр рүүгээ буцаан ирүүлэх хүч чадал Бурханд байхгүй гэж үү? Бурхан тийм их хүч чадалтай мөртлөө яагаад бидэнд сайн мэдээний ажил хийгэж айлдсан юм бол гэж бодох үе бий. Бурхан яагаад тэгж айлдсныхаа хариултыг хэдийн өгчихсөн байгаа. Бурхан өөрөө хүч чадалгүйдээ хүмүүст ямар нэгэн ажил даалгасан юм биш. Харин ингэж хүсэх болсон нь Бурханы тодорхой хүсэл байгаа. Өнөө үед бид үүнийг бүрэн ухаж ойлгох юм бол бид Бурханы үгийг хизээч эсэргүүцэхгүй. Сайн мэдээний ажил нь ухаарсан хүмүүсийн л хийх ажил. Бурхан Израильчуудыг цөлийн замаар биш, маш сайхан замаар хөтөлж болох л байсан. Тэднийг зовоохгүй, ая тухтай, дүд замаар туулуулан Канаан нутагт оруулж болох л байсан. Гэвч Бурхан 40 жилийн турш Израильчуудад зүсэн бүрийн зовлон бэрхшээл амсуулсан байдаг. Бурхан тэднээс юу хүссэндээ тийм орчин нөхцөл бий болгоо юм бол. Гэр бүлүүдээ Бурхан зөвхөн үгээрээ ертөнцийг бүтээж, далайгч бүтээж, Тэнгэрийн шуудыгч бүтээж, төрөл бүрийн моддыгч бүтээсэн. Үгээрээ далай болон их газрыг ч заагалсан. Бурхан энэ бүхнийг хийсэнд та бүхэн итгэдэг биз дээ? Оргүй байсан Тэнгэр газрыг ч Бурхан бүтээсэн. Тэгэхээр нэгэнт бүтээчихсэн хүн төрлөختнийг дуудаж цуглуулах нь Бурханд тун амархан ажил. Гэтэл заавал биднээр дамжуулан сайн мэдээний ажлыг хийх гэсэн шалтгаан байж таараа шүү дээ. Сайн мэдээ тунхагл. Гэвч Бурханы сайн мэдээг тунхаглахад заримдаа зүсэн бүрийн зовлон, хавчлагтай тулгарна гэж Бурхан айлтсан байдаг. Хайртай хүүхдүүд нь хавчигдаж, зовж байгааг харах дуртай аав ээж бий юу? Тийм аав ээж байхгүй. Тэгсэн ч гэсэн биднээр энэ ажлыг хийлгэсний цаад учир бий. Сүүдрийн түүх буюу 3500 жилийн өмнөх Израильчууд Египтээс гараад Канаан нутагт орох аян замын явцад үүний бүх хариулт бий. Хизээд Бурханы үгэнд түшиж амьдардаг хүмүүс ёр бусын гайхамшиг үздэг. Харин Бурханы үгэнд түшихгүй, Бурханы үгийг эсэргүүцэхэд нь үргэлжил 5 мэт орчин нөхцөлд амьдрахаас өөр аргагүй болдог. Ийм хүмүүс үнэнийг сахиж чадахгүй. Эцэст нь бүгд Израильчуудтай адилхан үннээс холдож, сүрнэ. Тэд эргэн тойрныхоо янз бүрийн мэхлэл, үтгэлэг саадаас болоод Бурхныг мартаж, Египтээс гарахтаа тавьсан анхны зорилгоо умартах, мунхаглал үйлдсэнийг бид заавал санаж явах хэрэгтэй. Бурхан өөрөө хийвэл 1 секунд ч хүрэхгүй, 1 минут ч хүрэхгүй ажил. Гэвч Бурхан хүлээж байгаад нь бас төвшиж байгаад нь учир шалтгаан бий. Өнөөдөр энэ шалтгааныг Библийн сургаалаас олж үзцгээе. Эхлээд Бурханы үгийн хүч чадлыг баттган харцгаая. Эхлээд 1-р бүлгийн 1-р ишлэл. Эхэнд Бурхан тэнгэр ба газрыг бүтээжээ. Газар нь хэлбэржээгүй, хоосон төдөөгүй оёоргүй, гүний гадаргүйд харанхуй бүрхэж, Бурханы сүнс усны мандал дээгүүр элен хальж байлаа. Тэгэхэд Бурхан гэрэл бий болтугай гэж айлдсанд гэрэл бий болов. Гэрэл сайн болсныг Бурхан харж, Бурхан гэрлийг харанхуйгаас салгажээ. Бурхан гэрлийг өдөр гэж нэрлээд, харанхуйг шөнө гэж нэрлэлээ. Ийм үдэш болоод өглөө болсон нь анхны өдөр. Бурхан усны дундуур окторгүй байж, энэхүү усыг уснаас салах тугай гэж айлдав. Бурхан ингэж окторгүйг бий болгоод, окторгүйн дээрх уснаас окторгүйн доорх усыг салгасанд ёсоор болов.
Бурхан окторгүйг Тэнгэр гэж нэрлэжээ. Өдөж болоод өглөө босно нь 2 дахь өдөр. Бид эндээс нэг чухал зүйлийг олж харж болно. Бүтээлийн ажилдаа хэрэгэлсэн багж хэрэгслэн юу байсан бэ? Үг. Бурхан үгэл айлтгад бүх зүйл болж бүтнэ. Хэрв Бурхан Тэнгэрийн Тэнгэр элчин нараа яг энэ мөчид Тэнгэрийн гэр бүлүүдийг, отхон хүүхдүүдийг минь хүртэл бүгдийг нь цуглуул гэвэл энэ газар дүүрээд багтахаа байна. Дорхноо л биелнэ. Бурхан яаж л бол яаж Сионы хүүхдүүдээ, отхон хүүхдүүдээ ч нүд ирмэх зуурт олж чадна. Хорон муу хүмүүсийг бүгдийг нь хөөж зайлуулж чадна. Гэтэл Матай 13 дугаар бүлэгт зарцнаар нь эзэнтэй өрийн сүлийг зулгаахыг та хүсэе юу гэхэд эзэн нь ургац хураатал хамтдаа ургаа гэж хэлдэг. Яагаад ийм хэцүү нөхцөл байдалд биднийг өсгөө юм бол түүн дотроос бид Бурханы хүслийг олж мэдэх хэрэгтэй. Бурханы энэ дэлхийд бүтээсэн бүх зүйлд Бурханы зорилго, хүсэл шингэсэн байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. Бурханы үг хэр зэрэг хүчтэй вэ гэдгийг Эхлэл 1-р бүлэгт гардаг бүтээлийн түүхээс товчхон харахад л бид амархан ойлгож болохоор байна. Хүний чадвараар Тэнгэрийг бүтээж чадах уу? Газрыг бүтээж чадах уу? Гэвч Бурхан өөр ямар нэгэн багж хэрэгсэл ашиглалгүй. Зөвхөн үгээрээ бүхнийг бий болгосон. Гэр бүлүүдээ авралын түүхийгч Бурхан ганц өдрийн дотор дуусгана гэвэл өдөртөө л гүйцэлдэнэ. 1 секундын дотор гүйцэлдэнэ гэвэл мөн л тэр ёсоор болно. Тийм хүч чадалтай төгс өчид Бурханд бид одоо итгэж байгаа. 2-р Петр 3-р бүлгийн 5-р ишлэлээс үргэлжлүүлэн харъя. Бурханы үгээр Тэнгэр нь өөнөрт оршин тогтносон бөгөөд газар нь уснаас гараад усаар хэлбэртсэн болохыг тэд санаа тайгаар үл ойшоодог. Бурханы хүслийг дагахгүй. Бурханы үгийг эсэргүүцдэг хүмүүс орчлон ертөнцийн түмэн бодис Бурханы үгээр бүтээгдснэгч хүртэл санаа тайгаар үл ойшоодог гэсэн байна. Тэнгэр газар нь Бурханы үгээр бүтээгдсэн гэдгийг 2-р Петр 3-р бүлэгт ч онцолсон байна. Бурханы хүч чадлын ажил Библиэд хэсэг хэсгээр хуваагдсан байгаа юм шиг харагдавч бүхнийг нэгтгэн зангидаад үзвэл Бурханы үгээр дэлхий бүтээгдэж бидний амьдардаг орчин нөхцөл бүрэлдсэн. Үүн шиг Бурханы үгээр бүх зүйл биелэх учраас Бурханы үг дотроо үнэхэрийн агуу хүч агуулж байдгийг бидэнд ухааруулж байгаа. Луг 5-р бүлгийн 1-р ишлэл. Бурханы үгийг сонсох гэсэн ард олон түүнийг тойрон бүтсээр байхад тэр Генесаретін нуурын иргдээр зогсож байсан бөгөөд тэр үед нуурын хөвөөнд 2 зав байхыг харав. Харин загасчид нь завнаасаа буугаад тороо угааж байлаа. Есүс завнуудын нэгэн дээр буюу Симоны завин дээр гараад газараас жаахан холдуулахыг түүнээс гуйж суугаад завин дээрээс ард олонд сургаалаа заалаа. Тэрээр айлдаж дуусаад Симонд усны гүн рүү нь очиж загасчлахын тулд тороо дооштул гэхэд Симон эзэнтэй бид шүнжэнгөө зүдэж зүтгэхэд юу ч бариагүй. Гэхдээ яана гэсэн бэ? Хэлснээр тань тороо доошлуулъя гэв. Ийм үйлдэл маш олон загас орсноор тор нь хүрч эхлэв гэжээ. Бурханы үгэнд түшиж амьдардаг хүмүүс энэ мэт гайхамшиг харна. Гэвч Бурханы үгийг сүрж эсэргүүцдэг хүмүүс Тэнгэрийн хаанчлалыг үзэж чадахгүй. Харин үргэлж зовж зүдрэх тийм байр байдалд орно. 6-р ишлэл. Ийм үйлдэл маш олон загас орсноор тор нь хүрч эхлэв. 7-р ишлэлээс харъя. Тэд нөгөө завин дээр буй нөхдөө ирж туслахыг догхоход тэд ирж 2 завыг дүүргэсэнд живг шахав. Үүнийг үзсэн Симон Петр Есүсийн хүлд унаад "Эзэн, намайг орхиоч. Би нүгэлт хүн" гэлээ. Петр шүнжэнгөө зүдрээд ямар ч загас барьж чадаагүй хэрнээ. Гэнэт тийм их загас баригдахаар нь ямар нэг юр бусын хүчээр ийм зүйл боллоо гэдгийг тэр даруй зөнгөөрөө ухаарч мэдэрсэн. Би нүгэлт хүн. Ариун нэгэн та. Нүгэлт надад ойртож болохгүй шүү дээ. Намайг орхиоч гэдэг.
Гэр бүлүүдээ Бурхны үгэнд түшиж амьдрвал үргэлж Петр шиг ийм баяр хөөргийг амтлах юм. Тэмд Бурхны үгийн хүчийг ухаарсан хүн Бурхны үгийн дагуу амьдрах гэж хичээдэг шүү дээ. Зөвхөн Петрт л ийм зүйл тохиолдсон юм биш. Иохан 2 дугаар бүлэгт өдөр тутамдаа бидний мэдэрч болох Бурхны үгийн эрх мэдлийн талаар гардаг. 2 дугаар бүлгийн 1 дугаар ишлэлээс харъя. 3 дугаар өдөр Галилийн Канад нэгэн хуран болоход Есүсийн их тэнд байв. Есүс болон шавнар нь бас хормонд өргөцсөн байлаа. Дарс хөрвөлцөхгүй болоход Есүсийн их түнд тэд дарсгүй болов гэлээ. Есүс эмэгтэй надад ч танд ч ямар хамаа байна. Миний цаг хараахан болоогүй байна гэжээ. Эхэн үйлчлэгчдэд тэр та нарт юу айлдана? Түүнийг үйлдэгэв. Тэнд 2 юм уу 3 метрээс багтаамжтай усны 6 чулуун торох байсан агаад тэдгээрийг юудачуудын ариусгалын ёслолд зориулдаг ажээ. Есүс тэдэнд торхнуудыг усаар дүүрэг гэж айлдсанд тэд амсарт нь хүртэл торхнуудыг дүүргэв. Есүс одоо утгаад найрын ахлагчид аваачиж өг гэсэнд тэд аваачиж өгөв. Найрын ахлагч дарс болсон усыг амсаад тэр дарс хаанаас бий болсныг мэдэхгүй учраа харин ус утгасан үйлчлэгчид мэдэж байв. Шинэ хүргэнийг дуудаж түүнд аливаа хүн эхлээд сайн дарсаа гаргаад хүмүүсийг цогцсны дараа муухнаа гаргадаг. Гэтэл чи сайн дарсаа одоо хүртэл хадгалсан байжээ гэж хэлв. Есүс тэмдгүүдийн ихэдлийг Галилийн Канад үлдэж алдраа илчилсэнд шавнар нь түүнд итгэсэн юм гэжээ. Бурхны үгийн хүч ер бусын. Есүсийн хэлснээр зүгээр усыг хутгаад чулуун торхнуудыг дүүргэсэн байхад найрын ахлагч тэрийг амсаад ихэд гайхсан. Сайн дарс болсон байсан. Бурхан хүсгэл юм бол хизээч хийж чадах ажил. Бид магадгүй хорон муу хүмүүсийг нэг дор устгаад зөвхт хүмүүсийг л сонгоод хурдхан Тэнгэрийн хаанчлал дагуулж явбал энэ нь нэг л өдөрт болж бүтэх ажил. Гэтэл Бурхан яагаад ихгүй байгаа юм бол гэж бодож мэднэ. Эхлэл 22 дугаар бүлгийн 1 дугаар ишлэл. Үүний дараа Бурхан Авраамыг сорж түүнд Авраамаа гэсэнд Авраам харах тун би энд байна гэжээ. Бурхан чи цорын ганц хайртай хүү Исака аваад Мориа гэдэг газар руу яв. Тэнд түүний шатаал дахил болгон миний чамд зааж өгөх тэр нэг уулан дээр дахин шатаах тун гэв гэжээ. Хүүгээ золиослох ёстой болсон нөхцөл байдалд ч Авраам Бурхны үгийн хүч чадлыг үргэлж санаж байсан. Тэрээр өөр удмыг чинь Тэнгэрийн одод мэт олон болгоно гэж Бурхан амласан юм чинь миний хүү Исаакийг дахлаар өрөг гэсэнд ямар нэг гүн гүнзгий хүсэл заавал байгаа гэж. Ингээд хүү Исаака Мориа ууланд дагуулж очоод шатаалт дахлаар өргөх гэсэн үед нь Бурхан Авраамын итгэлийг харсан. Зөвхөн уруулаараа л Бурхан танд хайртай гэж хэлэх нь итгэл биш. Энэ мэт хийхэд үнэхэрийн хэцүү ажлыг ч хүртэл Бурхан тушаасан юм чинь гэд гүйцэтгэх гэдэг. Тэгэхэд Бурхан түүний зүрхийг харсан. Өр дүнд нь түүнд итгэлийн үг дээдэс гэсэн эрхэм малдрыг шүртэл сойрхсон. Гэр бүлүүдээ Бурханы үгэнд түшдэг хүмүүс хизээд ийм юр бусын зүйлийг үзэж ерөөл авна. Бурханы үг өгсөн хүнийг амьдруулж өөрд уучлагдашгүй нүгэлтнүүдэд нүглийн уучлал олгож өгөхөөс өөр аргагүй хүмүүсийг мөн хамийн биеэр өөрчилж дахин буцахын аргагүй байсан Тэнгэрийн хаанчлалд нь буцаан явуулах гэд гайхалтай үйл хэргийг бүтээх эрх мэдэл хүч чадалтай. Үүнийг бид зайлшгүй сандаж байж л Авраам шиг, Петр шиг, итгэлийн үг дээдэс шиг ивэлтэй амьдралаар амьдрч чадах юм шүү дээ. Эхлэл 6 дугаар бүлгээс харцгаая. 6 дугаар бүлгийн 13 дугаар ишлэл. Бурхан Нуад газар дэлхий бие махбодтой бүхнээс болж хүчирхийлэлээр дүрж байгаа учраас тэдний эцсийнхэн өдөр миний өмнө болж би тэднийг газартай сүрүүлнэ. Чи говор модоор өөртөө нэгэн бүхээг хийж бүхээг дотроо дасалгаанууд гаргаж дотор гадаргүй давирхаа түрх. Чи үүнийг яаж хийх вэ гэвэл бүхээгийн урт нь 300 тохой, өргөн нь 50 тохой, өндөр нь 30 тохой байна. Бүхээгтэй гэгэвч хийхдээ
Бурхан Новад ийм тушаалын үгээ буулгадаг. 22 дугаар эшлэл. Нова ийхүү үлдэж өөрт нь Бурханы тушаасан ёсоор бүхнийг яасан гэсэн бэ? Гүйцэтгэжээ гэжээ. Аль ч үед Бурханы үгэнд тушиж амьдрдаг хүмүүс өргөл жур бусын гайхамшиг мэдэрдэг. Авраамч Мориа ууланд гайхалтай, эвэлтэй юр бусын гайхамшиг биеэр үзсэн. Эцэст нь тэр Мориа уул Иерусалим ариун өргөөг босгох буур болсон шүү дээ. Өдөр бүр хонь ядалж залбирлын цагаар байнгын шатаалт дахил өргөдөг байсан газар Иерусалимийн буур нь Авраам Исаака дахлаар өргөх гэж байсан газар. Дүгнэж хэлэхэд тэр газарт Бурханд мөргөл тэмдэглэх Иерусалим хот байгуулагдсан. Бурхан тодорхой шалтгаангүйгээр Авраамд тушаасан мэт харагдавч үүнд шалтгаан хүсэл байсан. Бурхан хуучин гэрээний бүх итгэлийн үг дээдсийн амьдралд зөвгөнлийн утга учирыг шингээсэн байдаг. Есүсийг энэ дэлхийд ирэх хүртэл 1500 жил гэх урт хугацаанд Израильчууд хонь, ямаа, бусад амьтдаар дахил өргөхийг Бурхан урдчлан харуулсан шүү дээ. Тэгээд эцэст нь цорын ганц хүү Есүс Христ загалмаа дамсгал хурааж золиослогдохыг сүүдрээр урьдчилан харуулсан гэж хэлж болно. Бид юу ч хийсэн Бурханы үгэнд түшиж, Бурханы үгийн хүч чадал хичнээн агуу болохыг заавал санаж явах ёстой юм. Хий гэснийхэн дагуу хийж гүйцэтгэвэл гайхамшиг үзэж, Бурханы үл харагдах юр бусын зүй тогтолд бид ч бас оролцож чадна гэдгийг заавал санаж явах хэрэгтэй. Иеремия 21-р бүлгийн 8-р эшлэл. Та нар мөн энэ ард түмэнд эзэн ингэж айлдаж байна. Үзэгтэн, би та нарын өмнө ам болон үхлийн замыг тавьдаг гэжээ. Бидний өмнө үргэлж амийн зам болон үхлийн зам байдаг. Бидэнд баруун талын зам нь амийн зам, зүүн талын зам нь үхлийн зам мэт харагдавч, Бурханы бодол бидний бодлоос өөр гэж бий. Тиймээс эцсээ хүртэл амийн ундраг болох Бурханы хөдлөлийг бид бүхэн дагах ёстой биш гэж үү? Нэн төрөнд Бурханы үгийн хүч чадлыг хүлээн зөвшөөрдөг байх учиртай юм. Исая 55 дугаар бүлгийн 8 дугаар ишлэлийн сургаалыг харъя. Учир нь миний бодол санаа, та нарын бодол санаа шиг биш. Миний замч та нарын замаас өөр гэж эзэн айлдаж байна. Тэнгэрс газараас өндөр байдаг шиг, зам минь та нарын замаас, бодол минь та нарын бодлоос өндөр билээ. Бороо цас тэнгэрээс бууж ирээд газраас цухын ургуулж тариачин дүрийг эдгэгчдэд талахыг өгч газрыг усалтлаа буцдаггүйтэй адил. Амнаас минь гарсан миний үг над руу хоосон буцаж ирэхгүй. Харин юу хүснийг минь яана гэсэн бэ? Бүгдийг хэрэгжүүлж юунд илгээснийг минь гүйцэлдүүлнэ гэжээ. Бурхан Тэнгэрс газраас өндөр байдаг шиг миний бодол санаа болон та нарын бодол санаа тийм их ялгаатай гэж айлтсан. Шөнийн тэнгэрт түгэх хотыг нэг хараарай. Энэ дэлхий үнэхээр өчүүхэн. Бурхан энэ дэлхийг маш өчүүхэн, ширхэг тоос гэж хардаг. Харин бид асар том гэж хардаг. Тиймээс юуг түшээрэй гэсэн бэ? Бурханы үгийг түшээрэй гэсэн. Бидний бодлоор бол энэ нь илүү дээр юм шиг санагдсан ч Бурханы бодол өөр байгаа бол Бурханы бодлыг дагах ёстой. Тэгвэл яагаад Бурхан төгс хүч чадлаа хэрэглэдэггүй юм бол? Бурханы хүсэл нь юу болохыг Дэд хууль 8 дугаар бүлгээс батлан харцгаая. 8 дугаар бүлгийн 1-р ишлэлээс харъя. Өнөөдөр миний та нарт тушааж буй бүх тушаалыг та нар ёсчлон даг. Тэгвэл та нар амьд явж, ойширч, эцэг өвгөдд чинь эзний тангаралсан тэр газарт орж, түүнийг эзэмших юм гэжээ. Бурханы үгэнд түшиж амьдр гэсэн утгатай баха. 2-р ишлэл. Эзэн Бурхан чинь чамайг энэ 40 жилийн турш сүлд удирдсан бүхэл зам мөрийг дурсан сан. Энэ нь чиний зүрхэнд юу байсныг, тухайлбал тушаалыг нь дагах эсхийг чинь мэдхийн тулд мөн чамайг номогдохож, шалгаж сорихын тулд байсан юм.
Хүн зөвхөн талхаар бус. Харин эзний амнаас гарах үг бүрээр амьдрдаг гэдгийг чамд ойлгуулахын тулд тэрээр чамайг номготхон, чамайг өлсгөж, чиний мэддэггүй, чиний эцэг өвгөдч мэддэггүй байсан маннагаар чамайг хоолж байсан. Энэ 40 жилийн турш чиний өмссөн хувцас элэгдээгүй. Чиний хөл цэврүүтээгүй. Эцэг хүн хүүгээ хүмүүжүүлдэг шиг эзэн бурхан чинь чамайг сахилгажуулж байсныг зүрхээрээ ухаар. Тиймээс түүний замаар явж, түүнээс эмээхийн тулд чи бурхан эзнийхээ тушаалыг сах. Бурхан эзэн чинь чамайг сайхан газарт аваачиж байна. Тэр газар нь хөндөй толгодоор гол горих, булаг шан дурсдаг, буудай, арвай, усан үзэм, инжир, анар жимсний орон, чидүүний тос, зөгийн балны орон юм. Чи тэнд идэх хоол хүнсээр хомсдохгүй. Юугаарч дутахгүй агаад хад чулуун төмөр, толгодоос нь чи зэс малтан гаргах нутаг юм. Чи идэд садаад тэр сайхан газарыг шамд өгсөнд нь эзэн бурхнаа магтана. Өнөөдөр миний чамд тушааж буй тушаал, зарлиг, шийдвэрүүдийг нь сахилгүй, өөрийн бурхан эзнийг умартахаас болгоомжл гэжээ. Солийн амьдралд бурхан Израильчуудыг Канаан нутаг руу амар тайван, амархан замаар удирдаагүйд учир шалтгаан байсан гэж бий. Заримдаа номготгож, заримдаа өлсгөж, өмнө нь харж байгаагүй манна гих хоолоор тэднийг хоололсон. Ингэснээр бурханд итгэх итгэл нь хэр байна гэдгийг бурхан мэдхийн тулд шалгаж сорьсон гэсэн. Дүгнэж хэлэхэд бурханд итгэх итгэл байхгүй бол хинч Тэнгэрийн хаанчлалд явж чадахгүй. Цөдийн амьдралын явцад итгэлгүй хүмүүс бүгд шүүгдсэн. Тэд бурханд итгэх итгэл байхгүй учраас өөрсдийнх нь бодол бурханыхаас өөр үед тав тухгүй зүйлийг нь шийдэж өгсөнгүйгээд бурханд дуулуургүй байсан. Бурханд итгэдэг гэдэг хэрнээ бурханыг зөвхөн амьдралыг нь тав тухтай болгох хэрэгсэл гэж бодсон. Бурхан ийм нөхцөл байдлыг яагаад Израильчуудад өгсөн юм бол гэдэг энэ асуудлыг өнөөдөр дахин сэтгэл зүрхэндээ гүн хоногшуулах хэрэгтэй. Иохан 11-р бүлэгт гардаг Лазарын тухай та бүхэн сайн мэдэж байгаа бах. Өгсөн байсан хүн ухасхийн босоод алхаад гарч ирсэн байдаг. Төвний дүү Марта эзэн тэр үхээд 4 хонж байгаа тул одоо өмхирсэн байгаа. Тиймээс бидэнд тэгтлээ санаа тавих хэрэггүй гэж хэлээд Есүсийг булш руу орохыг болиулах гэсэн ч Есүс надад итгэдэг нь өхөвч амьлна. Надад амьдрагч хийгээд итгэж бүхэн хизээч өгөхгүй гэж айлддаг. Есүс чи үүнд итгэж байна уу гэж асуухад Марта тийм ээ эзэн итгэж байгаа ч өгсөн хүн амьдрсныг би хизээч харж байгаагүй гэдэг. Тиймээс Есүс түүнд гайхамшиг харуулсан. Лазар гараад ир гэж хэлэхэд бүх бие нь оршуулгын болтоор болттой хэвээр алхаад гарч ирдэг. Бурхан яагаад зөвхөн Лазарт нэгүсэл үзүүлсэн бэ? Бурхан яагаад уйман өвчтөе бүх хүнийг эдгэлгүй цөөн хэдийг нь л эдгээсэн гэдэг нь чухал. Ийм гайхамшигаар дамжуулан Бурханд итгэхийг нь Бурхан хүсээгүй. Заримдаа биднийг номготгож, өлсгөж, ашигтай нөхцөл байдалд ч байлгаж, ашиггүй нөхцөл байдалд ч байлгадаг. Тиймээс эцсээ хүртэл Бурханд итгэх итгэлээ алдаагүй хүмүүсийг одоо сонгож хайж байгаа. Бид Тэнгэрийн нүгэлтнүүд. Нүгэлтнүүд энэ дэлхийд ирээд Бурханыг ашиглах гээд байж болохгүй. Өвчнөө эдгэхийн тулд надад Бурхан хэрэгтэй байна гэж болохгүй. Зөнд нь орхивол үрдийн там руу явах ёстой. Тамын ял авах нүгэл үйлдсэн Тэнгэрийн нүгэлтнүүд байсан. Гэвч Бурхан энэ дэлхийг хүртэл ирээд эвлэрүүлийн агуу ивэлээ дахин сойрхож, өнгөрсөн үеийн бүх нүглийг маань уучлж өгсөн. Тэнгэрийн хаанчлалын их нутагтаа буцахыг хэнд зөвшөөрсөн бэ гэхээр Бурханд итгэдэг хүмүүст зөвшөөрсөн. Тэгвэл итгэдэг гэдэг нь юу вэ? Бурхан ялгахын тулд одоо эргэн тойронд маань янз бүрийн нөхцөл байдал үүсгэж байгаа. Тэр нөхцөл байдал донд Бурханд итгэж байна уу? Үгүй юу гэдгээр нь Бурхан ялгана.
Соломон ДНХ тодорхойлох арга байхгүй үед жинхэнэ их ба хуурамч ихийг юугаар ялгасан бэ? Жинхэнэ их нь мөн л бол их хүнд гарцаагүй байх ёстой. Үр хүүхдийг их хайрын сэтгэлээр нь ялгасан. Бурхан өөрт нь итгэж байгаа юу? Үгүй юу гэдгийг ялгаж салгаж байгаа. Уруулаараа бол бүгд эзэн минь гэдэг. Бурханд итгэдэг гэж хэлдэгч бодит байдал дээр хүнд байдалд оруулахад Бурханд итгэдэг гэдэг. Бурханы ард түмэн гэж өөрсдийгөө өргөмжилдэг байсан хүмүүс хүртэл Бурханд яаж хандсан бэ? Нуруугаа харуулсан. Урвсан. Египт нутагт байсан нь илүү дээр байсан биш үү? Биднийг дими энэ цөл рүү авчираад өлсгөж алах гэе юу гэцгээдэг. Бурхан тэдний хэлж байгааг сонсоод сэтгэл нь өвдсөн. Итгэлгүй хүмүүсийг дахиад ялгасан. Цэвэр буудай хальс хоёр холилдсон үед бол мэдэх аргагүй. Гэвч салхи хүлээвэл хальс нь бүгд хийснэ. Цэвэр буудаа нь үлдэнэ. Бурхан энэ хоёрыг заавал ялгаж салгана гэж бий. 2 дугаар ишлэлээс дахин уншийе. Эзэн Бурхан чинь чамайг энэ 40 жилийн турш цөлд өдөртсөн бүхэл зам мөрийг дурсан сана. Энэ нь чиний зүрхэнд юу байсныг тухайлбал тушаалыг нь дагах хэсгийг чинь мэдхийн тулд мөн чамайг номлотгож шалгаж сорихын тулд байсан юм гэжээ. Бурханы үгэнд түшиж байна уу? Үгүй юу? Бурханд итгэж байна уу? Үгүй юу гэдгийг мэдхийн тулд сорьсон. Израиль ард түмэнд амралтын өдөр гих үннийг зааж өгөхийн тулд маннаг 5 өдрийн турш өдөр бүр өгч байгаад 6 дахь өдөр буюу амралтын өдрийн өмнөх өдөр нь амралтын өдрийнхээ хүртэл 2 дахин илүү өгсөн. Тэгээд 7 дахь өдөр буюу амралтын өдөр юу ч өгөөгүй. Амьдралдаа Бурханы үгийг дагаж чадах системийг Бурхан бий болгосон. Канаан нутагт орсон хойноч Бурханы тогтоол, зарлиг, хуулийг мартуулахгүй тулд цөлийн амьдралд ингэж сургасан биш гэж үү? Бурхан бүхнийг хийж чадна. Израильчууд Ерохог 7 удаа тойроогүй ч Бурхан нурааж чадна. Мосе таягаа сунгаагүй ч улаан тэнгисийг хатааж чадна. Мөн эргэн тойронд маань биднийг зовоож байгаа хүчин зүйлсийг Бурхан ганц өдөрт бүгдийг нь устгаж чадна. Гэвч түүнээс болоод үргэлж бид Бурханыг хайж, Бурханд залбирал өргөнө. Тэгснээр биднийг Тэнгэрийн оронд буцаж очих үед хаан дахилчийн байр суурьнд байлгах гэсэн Бурханы агуу хүсэл бий. Энэ дэлхийд амьдрахдаа Бурханд итгэхгүйгээр Тэнгэрийн хаанчлал явж огт чадахгүй. Еврей 3 дугаар бүлгийн 7 дугаар ишлэлээс харъя. Тиймээс ариун сүнсний хэлсэнчлэн болжээ. Өнөөдөр та нар түүний дууг сонсвол цөлдөх сорилтын өдрийн тэрслэлдэх шиг та нар зүрхээ бүх хатууруул. Үйлсийг минь 40 жил харсан хэрнээ эцгүүд чинь намайг сорьсон. Тиймд би тэр үеийнхэн дуурлаж тэд зүрхэндээ үргэлж төөрөлддөг. Тэд замуудыг минь мэдсэнгүй гэж хэлээд тиймээс би хилэн дотроо миний амралтад тэд ис орно гэж андгаалав. Энд Канаан нь Тэнгэрийн хаанчлалыг бэлэгдэж байгаа учраас зүрхэн төөрөлдөөд дуулуургүй байгаа хүмүүс Тэнгэрийн хаанчлал явж чадахгүй гэсэн үг. 12 дугаар ишлэл. Ах дүүнраа, та нараас хэн нэг нь ёрын итгэлгүй зүрхтэй байж амьд бурхнаас салахыг хэмээн болгоомжлох тун. Харин өнөөдөр гэгдчил байгаа бол бие биенээ өдөр бүр зоригжуулах тун. Эс бөгөөс та нараас хэн нэгэн чинь нүглийн мэглэлээр хатуурах бий. Учир нь бид итгэлийнхээ эхлэлийг эцсээ хүртэл бад сахиваас Христийн хуваалцагчид болсон байна. Энэ нь өнөөдөр та нар түүний дууг сонсвол тэрслэлдэх шиг зүрхээ бүх хатууруул гэсэнчлэн юм. Сонссон атал тэрсэлсэн хэн билээ? Үнэн дээр Мосегийн дор Египтээс гарсан тэд бүгдээрээ биш гэж үү? Тэр 40 жилийн турш хэнд хэлэгнэв? Нүгэл үлдэж, цөлд бие нь унагсдад биш үү? Өөрийнхөө амралтад ис оруулна гэж тэр хэнд андгаалсан бэ? Дуулуургүй байсан тэдэнд биш үү? Юу байхгүй учир гэсэн бэ? Дуулуургүй байгааг нь харуул тэр хүн итгэлгүй хүн юм байна гэж амархан мэдэж болох тэмдэг болдог.
Тиймээс 3 дугаар бүлгийн 18 дугаар эшлэлд өөрийнхөө амралтад эс оруулна гэж тэр хэн дандгаалсан бэ? Дуулуургүй байсан тэдэнд биш үү? Итгэлгүй учир тэд орж чадаагүйг бид хардаг гэжээ. Гэрвлүүдээ төгс хүчит бурхан жинхэнэ ба хуурамчийг бидний өдөр тутмын амьдралаар дамжуулан ялгаж салгана. Бид өөрсдөдөө тулгарх нөхцөл байдалд л анхаарах биш. Энэ нөхцөл байдалд би яаж бурханы хүсэлд дуулууртай байж бурханы үгэнд түшээд амьдрах уу гэж бодох хэрэгтэй. Гэрвлүүдээ бид үргэлж бурханы хүлээн зөвшөөрөх ёстой. Бид үлдсэн амьдралдаа бүх зүйлд талархал өргөдөг байх учиртай. Бид цаашдаа бурханыг илүү зөв мэдэж эцэг эхийн удирдах байгаа энэ үеийн үйл хэрэгт эвэлтэйгээр оролцож өдөр бүр бурханаас имэж өрөөл авах итгэлтэй болцгоё гэж та бүхнээсээ хүсээд үгээ өндөрлөе. Баярлалаа.